Библ хэлэхдээ хайр бол бидний хийж чадах хамгийн сайн зүйл гэж хэлсэн байдаг. 1-р Коринт 12:31. Тэгэхээр өнөөдөр таны ихэнх нь энд намайг таны асуудлыг шийдэж өгнө гэж найдаж ирсэн байх. Тийм ээ. Энд болж байгаа зүйл таны бүх асуудалд хариу өгөх болно. Асуудлыг шийдэх Бурхны томьёог би танарт хэлье. Танд асуудал байна. Гэхдээ та өөртөө тусалж чадахгүй. Таныг өөртөө тусалж чадахгүй байхад Бурхан танд хүрээд таныг гадагшаа гарч хэн нэгэнд туслах боломжтой болгодог. Та гадагшаа гараад хэн нэгэнд туслах үед та үрийг суулгадаг ба Бурхан таны амьдралд ургацыг авчрах болно. Намайг өөртөө тусалж чадахгүй байхад өөр хэн нэгэнд туслах боломжтой гэдэг нь миний уурыг их хүргэдэг байсан. Энэ зүйлийг Бурхан биднэр хийлгүүлэхийг хүсдэг. Бурхан биднийг дотгошоогоо биш харин гадагшаагаа хүрээсэ гэж дуудсан мэдгийг эцэсдээ би ойлгосон юм. Бид зөвхөн өөртөө хүрч өөрийгөө сайжруулж өөрийгөө эвээхийн төлөө дуудагдаагүй. Тэгвэл юуны төлөө юм? Өөрийгөө мартаж, өөрийгөө харахаа болж, зөвхөн өөрийнхөө төлөө бодохоо болж, амьдралынхаа өдөр бүр хин нэгнийг аз жаргалтай болгохын төлөө амьдрах юм. Тиймээс та гэрээсээ эхлээрээ. Гэр бүлээсээ эхлээрээ. Юу гэхээр хэрвээ би бүх усаа уучхаад надад аяг ус авчираад төгөх нэгэн байна уу гэж асуувал 500 хүн надад уух ус авчирч өгөх байхаа. Тэгээд тэд Joyce-т ус өгсөн их сайхан байсан гэж бодож болох юм. Харин танай нөхөр гэртээ аяг ус аваад ир гэж хэлэх юм бол чи намайг юу гэж бодов вэ? Би чиний боол юм уу? Усаа өөрөө ав гэх бах та. Бид яагаад үйлчлэлээр дамжуулан ямар нэгэн зүйлийг хийхэд бэлэн байдаг вэ гэхээр би танд нэг зүйлийг хэлье. Бурхан надад өгөөгүй. Би өөрөө амсаж мэдрээгүй зүйлээ танд заахгүй. Би номлолын нам худалдаж аваад тэрэн дээрээсээ хэлэх үгээ олж авдаггүй. Харин би зааж байгаа зүйлээ тулсан. Би амьдралдаа туулаагүй зүйлээ баталгаатай бүтнэ гэж мэддгүй зүйлээ би заадаггүй. Хэрвээ та аз жаргалтай байхыг хүсэж байгаа бол та хин нэг аз жаргалтай байхын төлөө амьдарч эхэл. Амен.